За сайн байцгаана уу хүмүүстээ. Тэгэхээр эдийн тохироны их бүрдлийн талаар семинараарыг явуулж байна. Тэгэхээр материалыг болохоор дархлаа судлын нийгмийн багш ингэсэн ахын булган сөхнөр бэлтлээ. За дархлаа тогтолцооны хувьд өөрийн антиген эсвэл өөрийн эс. Нэг бол харийн антиген, харийн эс гэдгийг таних асуудал нь болохоор хамгийн чухал асуудлууд нэг. Хэрвээ өөрийн эсийг эсвэл өөрийн антигенийг харин гэж танаад нэг бол харин эс ороод ирсэн байхад өөрийн эс гэж танаад байх юм бол энэ маань дархлаа тогтолцоо маань ажиллахгүй байна гэсэн үг. Тэгэхээр дархлаа тогтолцоо өөрийн болон харин антигенийг танихын тулд хит хитэн механизмыг эволюцийн явцад бүрдүүлэн тогтсон байна. Тэгэхээр нэгдүгээр механизм болохоор та бүхний өмнөх гжилүүд дээр үзсэн pumps буюу pathogen-associated molecular pattern-ыг таних механизм дээр үндэслэсэн байдаг. Харин хоёрдугаар өөрийн болон харийг таних арга нь юу юм бэ гэхээр ерөөсөө өөрийнхөө эсүүдийг бүгдийг өөрийн гэд тэмдэглэчи. Ямар нэгэн тэмдэгээр тэмдэглэчи гэдэг санаан дээр үндэслэгдсэн байдаг байна. За тэгэхээр хэрвээ бид нэр өөрийнхөө эсүүдийг маус харагдаж байгаа үгтэй те өөрийнхөө эсүүдийг ямар нэгэн тэмдгээр тэмдэглээд одоо тэмдэг нь энэ MHC гэдэг энэ уураг байна. Өнөөдрийн бид нарын сэтг болох эдийн тохироны их бүрдлийн уураг байна. Тэгэхээр энэ тэмдгээр хэрэг тэмдэглээд хэрэг тэмдэг маань байж ах юм бол энэ бол миний эс. Харин тэмдэг нь хэрэг байхгүй болчих юм бол үгүй ээ. Энэ тэмдэглэгдээгүй эс байна гэж үзэхнэ. Тэгэхээр тэмдэглэгдээгүй эс гэдэг нь болохоор харийн эс. Эсвэл өөрийн эс хувирсан байна гэсэн үг. За одоо ингэж энэ би интернетээс ямар ч хамаагүй нэг хүний эмчийн таг татаад авсан байна. Зургийн. Хэрийн одоо Гарсиа гэдэг нэртэй мэсцлийн эмч байна. За тэгээд хувийн дугаар нь 2240-84-67. Өөрөлдвөл энэ эмчийг эмнэлэг маань яаж тэмдэглэж байгаа юм бэ гэхээр энэ бол манай эмнэлгийн эмч шүү гэж тэмдэглэсэн байгаа. Үүнийг тэмдэглээд халаадан дээрээ заавалчгүй энэ хүн яг нь энэ тэмдгийг зөөж явдаг. Яг үүнтэй адилханар хэрвээ илүү дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэж хэрвээ бодох юм бол жишээлбэл иймэрхүү байдлаар тэмдэглэж болох уу? Жишээлбэл Гарсиа эмч маань дорж гэдэг өвчтөнд мисцл хийсэн. Дондог гэдэг өвчтөн, оюун болд, гана, бөргөл гэдэг өвчтнүүдэд яасан? Мисцл хийсэн. Гэт тэмдэг болгоныхон доор мисцл хийсэн өвчтнүүдийг нэрийг хэрвээ зоогоод өгчих юм бол бид илүү их дэлгэрэнгүй мэдээлэл авч болно гэдгийг энэ зурган дээрс харагдчих. Тэгэхээр MHC буюу эдийн тохироны их бүрдлийн молекул гэдэг нь ерөөсөөл юу юм бэ гэхээр энэ тэмдэг баг. За одоо тэгэх юм бол хэдүүлээ дархлааны хариу уруулт тал дээр нь илүү нэр өвчилж авч үзье л да. Жишээлбэл энэ зурган дээр энэ цэнхэр өнгийн хэсэг болохоор юу ахна уу? CTL буюу өөрөлдвөл текилер эс баг. Тэгэхээр энэ текилер эс маань өөрөө юм цэнхэр өнгийн юм одоо яадгийн таньдаг хүлэн авартай. Энийг бид нар TCR гэж нэрлэдэг. За тэгэхээр цэнхэр өнгийн таньдаг хүлэн авар нь энэ шар өнгийн тэмдгийг таньдаг. Тэгэхээр Гарсиа эмчийн хувьд ч юм уу эмнэлгийн штафын хувьд бид нар ингээ харангуйтаа шууд энэ Гарсиа эмч вэ гэд мэдчихэж өөрөө л би харж чадчихна гэсэн үг. Гэтэл ТС минь өөрөө харж чадахгүй. Тэгэхээр харж чадахгүй учраас ТС-т ямар арга зам болтож байгаа вэ гэхээр ТС өрөөсөө тэмтэрч мэднэ л гэсэн үг. Тэгэхээр тэмтрээд хэрвээ Гарсиа эмчийн энэ тэмдэг нь зөв бах юм бол ТС энэ тэмдэг гаргаж байгаа хэсиг юу гэж бодох нь? Энэ бол манай хэсэг байна гэж бодох.
А харин хэрвээ энэ тэмдэг нь буруу ах юм бол тэс үүж бодох их энэ харийн хэсэг байна гэж бодох. Тэгэхээр харийн хэсэг байх юм бол тэс итгэж уг харийн хэсэг устгана гэсэн үг байна. Тийм. Тэгэхээр зөвхөн эсээр хязгаарлагдахгүй та бүхэн яг энэ тэсийн TCR өөрөлдөлийн цэнхэр хүлэн аврах нь. А тэгээд мөн тэмдэг хоёрын голд байгаа энэ улаан өнгийн бөөрөнгө зүйлийг харж байна. Энэ бөөрөнгө зүйл нь юу юм бэ гэхээр тухайн эсийн дотор нийлэгжиж байгаа уургийн тодорхой хэсэг мэдээлэл байна. Өөрөөр хэлбэл энэ тэмдэг маань давхар үр гүйцэтгэдэг гэсэн үг. Тэмдэг маань зөвхөн манай эс эсвэл харийн эс гэдгийг илэрхийлж зогсохгүй мөн яах нь вэ? Тухайн эсийн дотор өөрөөр хэлбэл яг гарс имч маань өөрөө дорж гэдэг за өвчтөн хагалга хийсэн гэдэгтэй адилхан яах нь вэ? Миний би дотор ийм төрлийн уургууд нийлэгжиж байгаа гэсэн энэ өргөн хэмжээний мэдээллээс гэдлийг яаж байгаа юм бэ хэр энэ тэмдэг маань гадна тал дээр илэрхийлж гаргадаг гэж ойлгож болох юм. Тэгэхээр эмэжигийн талаар ерөнхийдөө тайлбарлацгаалаа. Тэгэхээр өнөөдрийн хичээлийн гол агуулга болохоор эмэжигийн генетикийн бүтц. Хоёрт нь болохоор эмэжигийн молекул бүтц. Тэгээд нэршил эмэжигийн үүрэг гэсэн ийм хэсгүүдээс бүтэх нэ. Тэгэхээр эмэжигийн ген мань өөрөө 6 дугаар хромосомын өдр кодлогддог. Энэ генээс мэдээллийн ирэх агаар дамжаад эмэжиг буюу эмэжигийн уурга нийлгэж байгаа. Энэ уурга нь өөрөө эсийн гадаргуу дээр очиж байрлаад ингээд энэ тэмдэг болсон байгаа гэдэг ойлгох хэрэгтэй. За. Эмэжиг гэдэг нь болохоор major histocompatibility complex гэдэг үгний давчлал. Энийг монголоор эдийн тохироны их бүрдэл гэж орчуулж байгаа. HLA гэдэг ийм нэршил явдаг. Энэ болохоор human leukocyte antigen гэдэг үгний давчлал. Тэгэхээр энэ MHC гэдэг нь болохоор бүхий л амьтдын эсийн гадаргуу дээр илэрч байгаа тэмдгийг ерөнхийд нь нэрлэснээр харин HLA гэдэг нь бол зөвхөн хүнийх нэрлэснээр баг. Харин хулгынхыг юу гэж нэрлэдэг вэ гэхээр H2 гэж нэрлэдэг баг нэ. За, юуны өмнө эхлээд генийн бүтцийн талаар ярих гэсэн. Тэгэхээр генийн бүтцийн хувьд болохоор нийтдээ 3 бүсэс тогтддог. 1-р бүсэд нь болохоор HLA, ABC гэсэн 3 локус байрладаг. 2-р бүсэд нь болохоор D локус байрладаг. D локус нь дотроо 3 хэсэгтэй. HLA, DR, DQ, DP. За тэгээд 3-р бүсэд нь болохоор эдийн тохиронд шийдвэрлэх үүрэггүй олон янзын уургууд байрладаг байна. За тэгэхээр энэ MHC болон HLA гэдэг бол яг үнэндээ хүний хувьд нэг зүйл гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм болохоор заримдаа би HLA гэж ярина, заримдаа MHC гэж ярина. Ерөнхийдөө энэ хоёр маань өөрөө нэг зүйлийн нэршил байна нэ. За одоо энэ HLA буюу MHC-ийн нөгөө нэг 3 локустай гэж ярьсан шүү дээ. 3 локусын генийн бүтц нь харагдана. Тэгэхээр 1-р анги, HLA 1-р анги буюу 1-р анги ямар зүйлсүүд хамаарах вэ? A, B, C хамаарах. Харин HLA 2-р ангид болохоор бүхэлдээ D locus хамаарах. Ингээд D locus-ын дотроо DR, DQ, DP гэсэн ийм locus таах нэ. За 3-р ангид нь болохоор эдийн тохиронд шийдвэрлэх үүрэггүй уургууд багтдаг байна. За, эдийн тохироны их бүрдэл буюу MHC генийн онцлог нь болохоор юу юм бэ гэхээр түрүүн бид нар Гарсиа эмчдэр харахад бид нар ганцхан ширхэг тэмдэгний тухай ярьсан шүү дээ хүмүүстээ. Нэг л тэмдэг тэгээд өвчлөж бийсэн өвчтнүүдийн нэрийг доорн зорчсон байсан. Харин тэгтэл яг MHC генийн хувьд болохоор нийтдээ хүний одоо бараг бүхий л хэсгийн гадаргууд яадаг вэ гэхээр биштэй. MHC 1-р ангийн молекул
оршдог. Энэ нэгдүгээр ангийн молекул нь болохоор нийтдээ 6 ширхэг байдаг байна. Тэгэхээр 6 ширхэг тэмдэгтэй хэсэг. Ямар 6 ширхэг байх вэ? Гэхдээ ээжлийн A-с 2, ээжлийн B-с 2, энд ээжлийн C-с 2 байдаг байна. Тэгэхээр нэгдүгээр ангийн молекул дэлхийн хувьд хүний биеийн бүхэл хэсгийн гадаргуу дээр илэрч гардаг. Харин 2-р ангийн молекул нь зөвхөн антиген илчлэгч хэсгийн гадаргуу дээр илэрч гардаг гэж онцлов. Тэгэхээр антиген илчлэгч хэсгийн гадаргуу дээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр 1 болон 2-р ангийн молекул хоёулаа илэрч гарна гэсэн. Тэгэхээр мөн үнтэй адилаар DR-аас 2, DQ-гээс 2, тэгээд DP-гээс 2 гэдэг байна. Тэгэхээр нийлээд 12 төрлийн MHC-ийн молекул антигенчлэгчсийн гадаргуу дээр илэрч гарна гэсэн. Тэгэхээр яагаад локус тус бүрээс 2-2 ширхэг илэрч гарч байна гэдгийг дээдлийн зураг дээр тайлбарлая. Аль зураг вэ? Энэ зураг. Тэгэхээр энэ зурган дээрс харахаар энэ А болон Эж 2 байна, тийм үү? Тэгэхээр Аав Эж 2-оос гарсан хүүхдүүд нь энд байж. Тэгэхээр Аав маань өөрөө нийтдээ Эжлигийн 12 төрлийн молекултай. Эж маань 12 төрлийн молекултай. Тэгэхээр үүнээс болохоор Эжлигийн A локусаас Аавд 2, Эжд 2 байна. За тэгэхээр A локусынхаа нэг молекулыг Аав нь хүүхдтэй нэгийг өгөх нь, Эж нь болохоор A локусынхаа нэг молекулыг өгөх нь. Тэгэхээр энэ хоёр молекул маань өөр шалтгааны юм бэ гэхээр энэ маань өөрөө тэмдэг шүү дээ. Тухайн хүний өөрийг нь тэмдэглэж байгаа тэмдэг баха. Тийм учраас генетикийн хувьд болохоор хэрвээ энэ 12 төрлийн молекулыг бүгдийг нь нэгэн нэжил агуулсан хүн олдох магадлал том баг гэсэн. Энэ ойролцоогоор 360 сая хүнд нэг тохиолддог. За тэгэхээр нэгэн ижил аав ээжээс гарсан хүүхдүүд өөрөө энэ шалтгааны улмаас өөр өөр ээжлийн молекулуудтай байдаг байх нэ. За тэгэхээр эмэци ген минь өөрөө ямар онцлогтой байдаг вэ гэхээр, нэгдүгээр полиморфизмтай. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр, ээжил A-ийн A локус маань өөрөө асар олон төрлийн ээжил A гэдэг молекулуудаас бүтдэг. Хоёрдугаар полигени юм. Полигени гэдэг нь болохоор юу юм бэ гэхээр, нийтдээ энэ чинь 6 төрлийн өөр генер кодлогддог гэсэн үг. A B C A D R D P D Q. За тэгэхэд энэ полиморфизм болон полигени хоёр нийлээд ирэхээр асар олон төрлийн комбинацыг үүсгэж, өөрөөр хэлбэл тухайн хүн мэн тавтагдшгүйгээр, тухайн хүний эсүүд мэн тавтагдшгүйгээр кодлогдно гэсэн үг байна. За тэгэхээр нэг уншиж гинэ үз. Энэ PowerPoint-ийн материалууд болохоор өөрөө угаасаа Google Classroom-д тавигдана. Тийм учраас та бүхэн үнийг тухтай үзэж сонирхорой. Тэгэхээр эдийн тохиолын их бүрдлийн гений бүтц ингээ ерөнхийдөө дуусч байна. Өөрөөр хэлбэл тун амархан бахна шүү дээ. 1-р анги, 2-р анги, 3-р анги. 3-р анги нь болохоор эдийн тохиолд хамааралгүй ургууд байдаг бахна. 1-р анги нь болохоор ABC гэсэн 3 хэсэгтэй. 2-р анги нь DPDQ DR гэсэн 3 хэсэгтэй бахна. Тэгэхээр нарийн авч үзэх юм бол хүүхдүүд энэ хараа. DP гэс ишигэн DOA, DM, LMP, TAP, DOB гэсэн нуургууд кодлогдсон байгааз. Эдгээр нь болохоор эдийн тохироны илчлэлтэнд оролцдог. Өөрөөр хэлбэл эдийн тохироо эсийн гадаргууд
антигенийг илчилж гаргах яг тэр процессд оролцдог уургууд байна. А харин жинхэнэ гарч ирдэг эсийн гадаргуу дээр гарч ирдэг уургууд нь болохоор DPDQDR гэсэн энэ уургууд байна нэ. За тэгэхээр энэ гараад ирдсэн байгаа тэмдгийн бүтц өөрөөр хэлбэл эдийн тохиооны их бүтлийн уургийн бүтцийн талаар ярив. Тэгэхээр уургийн бүтц маань өөрөө нэгдүгээрт эдийн тохиооны их бүтлийн уураг. Тэгэхэд ямар нэгэн пептидийг гадаргуу дээр илчилж гаргаж ирэх нь. Энэ пептид нь болохоор өөрөө юу байх вэ гэхээр түрүүн нөгөө нэг гарсим чинь жишээн дээр авч үзэхэд жишээлбэл энэ дорж дондог оюун гэдэгтэй адилхан өвчилж байсан имчилж байсан өвчтнүүдийн нэрийг бичсэн байгаа шүү дээ. Яг тэрнтэй адилхан яг нь тухайн эсийн дотор нийлэгжиж байгаа уургийн тодорхой нэг хэсэг пептид салж аваад тэгээд түүнийг нь илчилж гаргасан гэсэн. Тэгэхээр та бүхэн нөгөө нэг антигений эпитоп болон тээвэрлэгч хэсэгтэй гэсэн үндсэн бүтцийн хэсгийг санаж байгаа бах. Тэгэхээр антигений эпитоп нь болохоор тухайн уургийн тодорхойлогч хэсэг, харин үлдсэн хэсэг нь болохоор тээвэрлэгч байдаг гэдэг. Төрүүчийн нэгдүгээр хичээл дээр үздэг. Тэгэхээр энэ пептидүүд ихэвчлэн юу байдаг вэ гэхээр ерөөс антигений эпитоп хэсгийн пептидүүд байдаг бах. За. Уургийн бүтцийн хувь нэг болон эдийн тохиооны бүтлийн нэг болон хоёрдугаар ангийн молекулууд нь тусдаа өөр өөр бүтцтэй байгаа. За нэгдүгээр ангийн молекул болохоор альфа гинж бета хоёр микроглобулин гэсэн хоёр хэсгээс тогтно. За энэ шар өнгөөр альфа гинжийг төсөлсөн байна. Тэгэхээр энэ шар өнгөөр төсөлсөн альфа гинж маань өөрө орон зайн хувь конформацаа олохын тулд өөр ямар нэгэн юм тулах уургийн тусламжийг авах хэрэгтэй болдог. Тэгэхээр энэ цагаан өнгөөр бета 2 микроглобулин гэдэг нэртэй энэ уургийг төрсөлсөн байна. Энэ уургийн ерөөсөн үндсэн үүрэг нь юу юм бэ гэхээр энэ альфа гинжийг орон зайн конформацийг нь олоход нь туслах гэсэн ийм үндсэн үүрэгтэй байгаа даа. Харин эдийн тохиооны их бүрдлийн 2 дугаар ангийн молекул болохоор альфа болон бета гэсэн хоёр гинжээс тогтдог. Тэгээд альфа 1, альфа 2, бета 1, бета 2 гэсэн ийм бүтцийн үндсэн хэсэгтэй ахна. Харин энэ хажуу талд нь болохоор нөгөө нэг антиген холбох горьмийн талаар үгүйсэн зураг байна. Тэгэхээр хүмүүс антиген холбох горьм гэдэг бол энэ маусыг анхааралтай хараарай. Альфа 1, альфа 2 хоёр гэсэн энэ хоёр домены хооронд үүсэж байгаа энэ улаан өнгийн хэсэг баг. Өөрөөр хэлбэл энэ улаан өнгийн пептидийг аваачиж холбож байгаа яг энэ хэсгийг бид нар юу гэж нэрлэдэг байгаа вэ гэхээр антиген холбох горив гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ антиген холбох горив маань эдийн тохиооны их бүрдлийн нэг болон хоёр дахь ангийн молекулуудын хувьд өөр өөр байдаг. Тэгэхээр нарийн бүтцийг нь харах юм бол 1-р ангийн молекул нь болохоор битүү бүтцтэй. Харин 2-р ангийн молекул нь болохоор илүү задгай бүтцтэй байдаг. Тэгэхээр энэ бүтцийн ялгаанаас шалтгаалаад 1-р ангийн молекул ойролцоогоор 10 орчим тооны амин хүчлээс тогтсон пептидийг холбогддог бол 2-р ангийн молекул 20 хүртэл тооны амин хүчлээс тогтсон пептидийг холбогддог байна. За тэгэхээр эдийн тохиооны их бүрдэл маань өөрөө хүн болгонд өөр гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр хүн болгонд өөр байдаг учраас энэ өөрөө полиморфизмтэй байдаг. Тэгэхээр энэ полиморфизм буюу өөрөөр хэлбэл өөр өөр байдал нь юунаас юугаар нөхцөлддөг вэ гэхээр энэ доор дурдсан variability гэдэг энэ хогт хунаа нөхцөлддөг байна. Энэ нь болохоор юу юм бэ гэхээр зөвхөн өөр өөр байдал гэсэн утгатай юм. Тэгэхээр энэ хэрвээ амин хүчлүүд нь ялангуяа
энэ улаан өнгөөр тэмдэглэсэн хэсгүүдэд байгаа амин хүчлүүд нь яах нь дандаа өөр өөр амин хүчлүүд байна. Өөр өөр амин хүчлүүд байх тусмаа яах вэ гэхээр энэ игэр тэнхлэгийн дагуу улам өндрийг авч байгаа хэрэг байна. Гэтэл зарим нэг хэсгүүдэд бол харьцангуй тогтмол байдаг байна. Жишээлбэл энэ 200-аас 240-ийн хооронд бол бараг хүн болгон яах нь адилхан ийм амин хүчлийн дараалалас тогтсон эдийн тохироны их бүрдлийн молекултай ахна. За тэгэхээр эдийн тохироны их бүрдлийн молекулуудын эсийн гадаргууд илэрх байдал гээд түрүүн би нэг болон хоёрдугаар анги илэрхтэй өөр байдаг талаар ярьсан тий. Тэгэхээр эдийн тохироны их бүрдлийн нэгдүгээр ангийн молекулууд болохоор бараг бүх эсийн гадаргууд илэрдэг. Ганцхан эсийн гадаргууд илэрдэг нь хаана вэ? За тохон би жараа маус маань. За энэ улаан эсийн гадаргууд эдийн тохироны их бүрдлийн нэгдүгээр ангийн молекул илэрдэггүй байх нэ. А харин эдийн тохироны их бүрдлийн хоёрдугаар ангийн молекул нь бол бүхий л антиген илчлэгч хэсгүүд болон тархлааны эсийн гадаргууд илэрдэг байна. Ялангуяа энэ гурван нэмэгтэй хэсгүүд нь болохоор мэрэгжлийн антиген илчлэгч хэсгүүд байгаа. За түрүүн ярьсан эдийн тохироны их бүрдлийн нэгдүгээр ангийн молекулын бүтцийг энд янз бүрийн байдлаар харуулсан байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ пептид холбох горим маань энэ дээд хэсэгтэй байна. Тэгээд нэгдүгээр анги учраас альфа 1, альфа 2, альфа 3 гэсэн 3 доминос тогтсон альфа гинж. Тэгээд үүний доод талд орших бета 2 микроглобулин гэсэн энэ конформат туслах зорилготой ийм туслах уургаас тогтж өгдөгөө. Ингээд энэ болохоор пептид холбох горьвийг одоо маусыг хараараа өгдөө те. Пептид холбох горьвийг хажуу талаас нь харсан. Харин энэ си зураг буюу энэ одоо маусыг хараараа энийг пептид холбох горьвийг дээд хэсгээс нь харсан зураг байна. За эдийн тохироны их бүрдлийн 2 дугаар ангийн молекул болохоор пептид холбох горьв нь хоёр өөр гинжний хооронд үүсдэгээр онцлог. Тэгэхээр хоёр өөр гинжний хооронд үүсэж байгаа учраас пептид холбох горьв нь илүү задгай бүтцтэй байдаг байна. За тэгэхээр пептид холбох горьв альфа 1, бета 1 гэсэн энэ хоёр гинж. За одоохон би маусараа зай. Альфа 1, бета 1 гэсэн энэ хоёр гинжний хооронд пептид холбох горьв үүсгэн. Харин ерөнхий бүтцийн хувьд болохоор альфа, бета гэсэн хоёр үндсэн гинжнээс тогтох нэ. Альфа гинж нь болохоор альфа 1, альфа 2 гэсэн доминоос, бета гинж нь бета 1, бета 2 гэсэн доминоос бүтэх нэ. Пептид холбох горьвийн хажуу талаас нь харсан байдал нь B зурган дээр, харин X дээрээс харсан байдал нь болохоор C зурган дээр гарсан. Харин D зургийн хувьд болохоор энэ нь болохоор эсхэм зург байна. Тэгэхээр эсхэм зург нь ойлгоход илүү илүү их тийм ойлгомжтой ах болов уу гэж бодож байна. За тэгэхээр энэ бүтцийн талаар бичсэн байгаа энэ слайдуудыг хүүхдүүдэд анхааралтай уншиж үзээрэй. Ерөнхийдөө бол би зөвхөн альфа болон бета гинж эсвэл пептид холбох горьвийн бүтцийн талаар наривчл тайлбарлаж байна. Тэгэхээр ер нь ямар ч эмизийн молекулын бүтц томоор харах юм бол цитоплазм гэсэн, трансмембраны хэсэг, мембраны гаднах гэсэн юм гурван хэсгээс тогтдог. Тэгээд миний түрүүний тайлбарласан хэсэг болохоор эсийн мембраны гаднах хэсэг нь байгаа. Үүнээс гадна яах нь цитоплазм хэсэг. Цитоплазм хэсэг гэхээр энэ си төгсгөл байна. За маусараа зай, си төгсгөл. Тэгээд трансмембраны хэсэг гэдэг нь болохоор мембраны дундуур явсан хэсэг байна. Ингээд эсийн гаднах хэсэг гэдэг нь болохоор түрүүн тайлбарласан хэсэг байна нэ. Эдийн тохироны их бүрдлийн 2 дугаар ангийн молекул нь 1 дугаар ангийн молекулын бүтцтэй ерөнхийдөө төстэй. Ерөөсөөл ялгаатай зүйл нь юу юм бэ гэхээр эсийн гаднах хэсэг байна. Хоёр өөр гинжнээс тогтдог. Тэр холбох бүтцийн хувьд илүү задгай бүтцтэй байдаг байна нэ.
За энэ CD48 молекулын талаар байна. Тэгэхээр CD48 молекулын талаар яагаад ярьж байгаа вэ гэхээр, за одоо түрүүчийн зураг руу очиж. Энэ зураг байна. Тэгэхээр эдийн тохиолын бүрдлийн 1-р ангийн молекул нь пептидийг холбоод T-сэд T-сийн TCR-д илчилж өгсөн байна. Тэгтэл хэрвээ та бүхэн анхааралтай харах юм бол T-сээс гарч ирсэн CD8 гэдэг нэртэй энэ молекул энэ яадаг вэ гэхээр эдийн тохиолын бүрдлийн 1-р ангийн молекултай холбогдсон байна. Тэгэхээр эдийн тохиолын бүрдлийн 1-р ангийн молекулд заавалчгүй CD8-ыг холбох хэрэгтэй байдаг. Ингэж хоёрлсон холбоо үүсэж байж MHC, TCR, CD8-ийн комплекс өөрө бүрлддэг гэж үздэг. За тэгэхээр MHC CD8 нь MHC 1-р ангийн молекултай, харин CD4 болохоор MHC 2-р ангийн молекултай холбогддогоор онцлог байгаа. За энэ зурган дээр харагдчихна нөхдүүд ээ. Тэгэхээр MHC 1-р ангийн молекултай CD8 очиж холбогдох нь. Тэгэхээр холбогдож байгаа хэсэг нь өөрөө альфа 2, альфа 3-ын дунд. Харин MHC 2-р ангийн молекултай CD4 молекул очиж холбогддог. Тэгэхээр CD4 молекул маань өөрөө MHC 2-р ангийн бета-ник бета 2 хэрчимтэй холбогддог байна. За тэгэхээр пептид холбох горьвийн хідэн ширхэг амин хүчлээс тогтсон пептидийг холбох талаар байна. Энэ пептид холбох горьвийн талаар яриад дэлгэрэнгүй байна. Үнийг уншаараа хүмүүс ээ. За энэ болохоор энэ зургийг тайлбарлана үгээ та бүхэнд хандсан байна. За энэ өөрөө сонирхолтой зураг ахтууд. Энэ зураг ямар утгах учиртай вэ гэхээр, янз бүрийн антигенууд, янз бүрийн өөр өөрийн гэсэн MHC-ийн 1 болон 2-р ангийн молекултай холбогдох амин хүчлийн хэсгүүдтэй байдаг. Жишээлбэл инфлюенза гэж байна тий. За одоохон мауса гараад. Инфлюенза вирусын N2 уург. N2 уургийн 114-өөс 121-дх амин хүчил өөрөө MHC молекултай холбогдох юм боломжтой байдаг байна. Тэгэхээр өвчин үүсгэгч бүр, өөрөлдөөл гаднаас орж ирж байгаа патоген бүрийн тодорхой нэг хэсэг нь зөвхөн MHC-ийн 1 болон 2-р ангийн молекултай холбогддог. Тэгэхээр зөвхөн тэр хэсгээр нь дамжуулж дархлаа тогтолцоо тухайн өвчин үүсгэгчийг өрмөцөөр таньдаг байна. Жишээлбэл элэгний B вирусын гадаргуугийн жижиг гадаргуугийн антигений зөвхөн 208-аас 215 дахь хэсэг болох энэ жижигэн пептид энэ л өөрөө юг тодорхойлж өгдөг вэ гэхээр, элэгний B вирусын эпитопыг тодорхойлж өгдөг байна. За гих мэтлэнгийн бусад вирус болон өвчин үүсгэгчийн хувьд аль эпитоп нь MHC 1 болон 2-р ангийн молекултай холбогддог вэ гэдгийг болохоор яах нь жишээлж үзүүлсэн байна. За тэгтэл зарим нэгэн антиген байдаг. Энэ антиген нь болохоор MHC-ийн пептид холбох горьвтой холбогддог. Харин хажуу талд нь холбогддог. Тэгэхээр хардаа хүмүүсийн энэ өмнөх зураг дээр энэ хажуу талд нь холбогдсон улаан ураг байгаагүй шүү дээ. Тэгтэл за хэвлэн энэ зургийг харъя.
энэ зургийг харъя. Тэгэхээр энэ зурган дээр энэ хажуу талд нь холбосон улаан ураг байгаа зөвхөн CD8-аар л давхар холбогдсон байсан. Тэгэхэд антигений өвөрмөц эпитоп хэсэг нь болохоор зөвхөн энэ гол буюу пептид холбох горьб дээр холбогдсон байна. Ингээ анзаарч байгаа. Тэгтэл одоо супер антиген яадаг вэ гэхээр супер антиген болохоор пептид холбох горьбоос гадна MHC 2 дугаар анги юм уу эсвэл 1 дугаар анги молекулыг TCR-тай хажуу талаас нь холбоод өгчдөг байна. Тэгэхээр энэ тохиолдолд юу болох вэ гэхээр дархлаа ингэгшил үүснэ. Энэ нь болохоор бактерийн болон вирусын супер антиген гэсэн юм хоёр төрөлтэй байдаг. Бактерийн супер антигений хувьд болохоор юу болох вэ гэхээр энэ ихэвчлэн нөгөө цус задлагч стафилококк, мөн стрептококкийн дотор байдаг. Тэгээд нөгөө бактери цуснд орох буюу сепсис биш үү? Сепсисийн үед юу болох вэ гэхээр энэ супер антиген маань өөрөө яг ийм холбоо үүсгэждэг. Үүнээс болж Т-ийн поликлонд идэвхжил, цитокиний шуур гэдэг ийм үзэгдэл болдог. Тэгэхэд ерөнхийдөө энэ нь сепсисийн эмгэгч юм байна. За энэ цитокиний шуургийн талаар битсэн байна. Хэрвээ цитокиний шуург хэрэг болох юм бол энэ нь болохоор халдвар хордлогын шок олон хэрэгтний дутагдлыг үүсгэдэг. Энэ нийтдээ ойролцоогоор колон селекцийн онолыг та бүхэн санаж байгаа. Колон селекцийн онол тун цөөхөн омгийн өөрөлдөлт тухайн антиген өвөрмөц цөөн омгийн Т-с идэвхжих хэрэгтэй байдаг. Тэгтэл яг энэ супер антигений хувьд болохоор их олон төрлийн омгийг зэрэг идэвхжүүлдэг. Шалтгаан нь юу юм бэ гэхээр энэ нөгөө MHC 2 дугаар анги молекул эсвэл 1 дугаар анги молекулыг TCR-тай супер антиген маань холбох ёсгүй газараараа нааж өгч холбосонтой холбоотой. А ингээд TCR нь өөрөө MHC-тэй ингээд нягт холбогдоод өгөхөөр TS юу гэж ойлгодог вэ гэхээр энэ миний холбогдох ёстой антиген юм байна гэж ойлгочихдог. Гэхдээ энэ миний яг үнэндээ болохоор энэ нөгөө нэг холбогдох ёстой өвөрмөц антиген нь биш, зүгээр хажуу талаас нь наагад холбочихсон ийм уур гэдэг байна. За эдийн тохиолын их бүрдэл болохоор нэршилтэй. За тэгэхээр нэршил нь болохоор нөгөө полиморфизм буюу өөрөөр хэлбэл олон хөшөлт байдал асар их хэмжээтэй байдаг учраас үүнийг англиж нэрлэх ийм шаардлага тулгарсан. Тэгэхээр нэршилийг тодорхой дөрмийн дагуу хийдэг. Нэгдүгээр хамгийн эхлээд HLA гэдгийг бичнэ. Хоёрдугаар locus нэрийг бичнэ. A locus бол A, B locus бол B. Тэгээд DR locus бол DR гэж бичнэ шүү дээ. Ингээд үүнийхээ дараа locus-ын дотор байдаг байгаа өөрөлдөлт allotype-ийн нэрийг бичнэ. Allotype гэдэг нь болохоор өөрөлдөлт polymorphism-ийн нэг төрөл нөө л гэсэн. Тэгэхээр HLA B locus нь одоо жишээлбэл нэгээс яг хэдэн мянга гэдгийг нь бол би санахгүй байна. Ямар ч хэлсэн нэгэн хэдэн мянга хүртэл олон allotype таа байна. Үүндээс нь жишээлбэл 27 дугаар allotype гэж үзэх юм бол HLA гээд odd 50-аа тэгээд 27 гэж үүч. Ингээ үүнийхээ дараа HLA B 27 гэдэг үүний дотроо дахиад нөгөө полиморфизм салж байгаа аллел бүлгийг бичдэг. Тэгэхээр аллел бүлгийнх нь тоог үүний дараа бичих нэ. За одоо энэ харж байна уу? HLA B27. Тэгэхээр B27 дотроо дахиад яаж салсан тухай англилаар нь болохоор TIG5 гэж үүнийг код бичнэ. Энийг болохоор HLA-ийн антигений нэршил гэж нэрлэдэг байна нэ. За тэгээд дараа нь хэрвээ дахиад ялхагдах хэрвээ онцлог байх юм бол гэхдээ энэ жишээлбэл өмнөх бичсэн нь болохоор кодын
change боё өөрөлдвөл амин хүчлийн өөрчлөлт өгч байгаа. Аа нүклийн хүчлийн өөр өөр байдлыг илэрхийлдэг бол хамгийн сүүлийн 2 цаг тавьсны дараах нь болохоор non codon change-ийг буюу амин хүчлийн хувьд огт өөрчлөлт өгөөгүй нүклийн хүчлийн өөрчлөлтийг тодорхойлж бичдэг байна. За эмицийн молекулын үргийн хувьд үндсэн дөрвөн зүйл бий. Нэг нь болохоор дархлааны хариу урвалын онцлог антиген илчлэхэд оролцсон. Тэгэхээр антиген илчлэх гэдэг нь болохоор төрөний миний нэг дээр үзүүлсэн зураг байгаа шүү дээ, тийм. Т-эсэд өөрийн дотор байгаа антигений төрлийг илчилж өгөхөд оролцдог бахан. Хоёрдугаарт нь болохоор бие махбодын дотоод орчны тэнцвэр байдлыг хангах. Гуравдугаарт нь болохоор эдийн тохиронд шийдвэрлэх үүрэгтэй. Тэгэхээр MHC гэдгийг яагаад эдийн тохироны их бүрдэл гэж орчуулсан бэ гэхээр энэ нөгөө эрэгтэн шилжүүлэн суулгах үед донорын нис өөрийн нис хоёрын хоорондох ялгааг илэрхийлдэг молекул нь өөрөө эдийн MHC баг. Тэгэхээр энэ эдийн тохироо шийдвэрлэх үүрэгтэй гэдэг нь ийм очирт байна шүү дээ. Ингээд дөрөвт нь болохоор ямар нэгэн өвчлөлд өвчлөх эсвэл түн төсвөртэй байхад нөлөөлж өгдөг. За тодорхой нэгэн өвчний эсрэг дархлааны хариу урвал хэр үр дүнтэй байх вэ? Хэр эрчимтэй явагдах вэ? Гэдгийг хэн шийддэг вэ гэвэл эдийн тохироны их бүрдэл өөрөө шийддэг байна. За үүнийг ойлгохын тулд эдийн тохироны их бүрдэл өөрөө чухам дархлааны хариу урвал яаж оролцож байгаа вэ гэдгийг ойлгох шаардлагатай. Тэгэхээр дархлааны хариу урвал хамгийн эхнээс нь авч үзье. Жишээлбэл одоо энэ арьс зүсгэцсэн байна шүү дээ. Арьс зүсгэцсэнс болоод энд ингээ халдвар ороод ирсэн. Тэгэхээр халдвар ороод ирэхэд хамгийн эхлээд түүнийг таньж мэдэрдэг гэсэн бол өөрөө макрофаг гэсэн байгаа. А нэг бол эдийн сертэнтис байгаа. Сертэнтис ялангуяа арьсанд бол их байгаа. За тэгэхээр сертэнтис нь өөр макрофагч байсан, сертэнтис нь ч байсан өөрөө мэрэгжлийн антиген илчлэгч байгаа. Мэрэгжлийн энэ антиген илчлэгч нь бол миний төрүүчийн тайлбарласнаар бол энэ одоо нэг тагнуулын хороо буюу ямар антиген орж ирснийг Т болон Б эсүүдэд мэддэх үүрэгтэй юм эсвэл байна шүү дээ. Тэгээд энэ ис манд лимфийн судсаар яваад ингээд тунгалгын занглаа дээр очино. Тэгэхээр тунгалгын занглаан дээр сертэнтис Т болон Б эсүүдэд антигенийг илчилж таниулж өгснөй улмаас түүнд тохирох Т болон Б эсийн тухайн антигенд өвөрмөц Т болон Б эсийн өөрөх нь омог идэвчж ингээ буцаад өрөвслийн цэгдэр очиж антигенийг зайлуулах ийм ажил хийгддэг. За тэгэхээр антигенийг илчлэх гэж би түрүүн ярьсан шүү дээ, тийм. Тэгэхээр антигенийг илчлэх гэдэг дээр нь болохоор мэрэгжлийн антиген илчлэгч исэн өөрөө антигенийг залгиж аваад ингээд энэ залгиж авсан фагосом ан фаголизосомтой нийлээд энэ процессын дүнд болохоор эдийн тохироны бүрдлийн 2 дугаар ангийн молекул MHC-ийн класс 2 молекул нь болохоор антигентэй холбогдох замаар ингээд өөрийнхөө гадаргуу дээр MHC-ийн бүрдэлтэй антигенийг MHC-ийн бүрдэл нь антигенийг эсийн гадаргуу дээр илчилж өгөх нэ. За энэ B9-ийн хувьд болохоор арай өөр механизмтэй байдаг. B9-ийн хувьд болохоор B9 маань өөрөө бас мэрэгжлийн антигенчлэгч байгаа. Тэгэхээр B9 маань эсрэг B-ээрээ антигенийг таньж холбогдож аваад ингээд энэ нь эндоцитозын замаар эсийн дотор ороод ингээд боловсруулсан эндосом нь фаголизосомтой нийлж ингээд улмаар эдийн тохироны их бүрдлийн 2 дугаар ангийн молекултай илчлэгдэж эсийн гадаргуу дээр гардаг байна. За ингээд эсийн гадаргуу дээр гараад ирчихсэн
Эдийн тохиолын их бүрдлийн 2 дугаар ангийн молекулд хамт илчлэгдсэн антиген нь болохоор энэ улаан цэгээр төрслөгдсөн байна шүү дээ. Энийг T-S мэн өөрөө таних нь. T-S нь танихдаа T-S-ийн TCR-аар таних нь. Хажуу талаас нь CD4 молекул ярьж холбогддог байна. Ингээд хэрвээ энэ нь T-S-ийн өөрийн өвөрмөц өөрөлдөлт таньж хэрвэ чадаж байх юм бол T-S мэн идэвч нэ гэсэн. Тэгэхээр эдийн тохироны их бүрдэл дархлааны хариуур, өвөрмөц дархлааны хариуур бол хамгийн чухал үүргийг гүйцэтгэдэг молекулын нэг байх нэ гэж ойлгох. За. Ийм учраас эдийн тохироны их бүрдлийн ямар эдийн тохироны их бүрдэлтэй байна вэ гэдг нь өөрөө тухайн антигений эсрэг дархлааны хариуур бол яаж явагдах вэ гэдгийг зохицуулж өгдөг. Ахна. За энэ вирусийн болон бактерийн халдварын үед эдийн тохироны их бүрдэл мань өөрөө чухал үргийг гүйцэтгэдэг байгаа. Ялангуяа вирусийн халдварын үед яа гэхээр эдийн тохироны их бүрдлийн 1-р ангийн молекул өөрөө би вирусийн халдвар авчихсан шүү гэдэг мессежийг дархлаа тогтолцоонд илгээж өгдөг. За энэ доор байгаа эдийн эмицийн 1-р ангийн молекулыг илчлэг хийсэн мэн өөрө дархлааны эс биш энгийн эс байна шүү дээ. Тэгэхээр энэ энгийн эс хэрвээ вирусийн халдварыг авчихсан бол энэ болохоор вирусийн антигенийг өөрийнхөө эдийн тохироны их бүрдлийн 1-р ангийн молекультай хамт илчилж өгөх. Тэгэхээр энэ илчилж өгсөн молекулыг T-S-ийн TCR болон CD8 танаад ингээд хэрвээ энэ killer эс маань таньж байх юм бол идэвхжээд тухайн вирусийн халдвар авсан эсийг устгадаг байна нэ. За тэгэхээр эдийн тохироны их бүрдлийн хувьд харийн антигений эсрэг өрнөх урвал мөн одоо infectious agent буюу өөрөлдөлт халдварын эсрэг тархлаа. Мөн харшлын хариу урвал эргэцэн шилжүүлэн суулгах autoimmune өвчин хавдрын эсрэг тархлаанд ямар үр гүйцэтгэдэг вэ гэхээр маш чухал үргийг гүйцэтгэдэг байна. За эргэцэн шилжүүлэн суулгалтын талаар нарийн мэдээллийг болохоор та бүхэн 3-р курстэй илүү үзнэ. За гэхдээ энэ дээр дурдсан мэдээллүүдийг сонирхож үзээрэй хүүхдүүдээ. Тэгэхээр эдийн тохироны их бүрдэл ба өвчлөл гэдэг салбар сүүлийн хэдэн жил бол нэлээдгүй эрчимтэй хөгжиж байгаа. Тэгэхээр олон янзын өвчнүүд түүний эмгэг жамууд өөрөө эдийн тохироны их бүрдлийн аллотиптэй холбоотой байдаг. Жишээлбэл анкилоизин спондилит гэдэг энэ нуруу барьцалдах өвчин. Нуруу барьцалдах өвчин жишээлбэл HLA B27 гэдэг энэ аллелтэй холбоотой байдаг баг. Тэгэхээр энэ нуруу барьцалдах өвчнөөр өвдөх магадлал буюу одоо харьцангуй эрсдэл нь одоо жишээлбэл 87.4%. Тэгэхээр өөрөлдөлт 100 ширхэг нуруу барьцалдах 100 ширхэг ээжлээ B27 аллел агуулсан хүн байлаа гэж бодоход үүнээс 87 хүн нь нуруу барьцалдах өвчнөөр өвдөнө л гэсэн. Тэгэхээр энэ нь өөрө асар өндөр хувьтай байна. Яг үүнтэй адилхан олон олон өвчнүүд эдийн тохироны их бүрдлийн полиморфизмтэй холбоотой байдаг байна. За энэ чихрийн шижин өвчтэй холбоотой байдал харагдчихэ. Жишээлбэл DQ эдийн тохироны их бүрдлийн DQ-гийн бета гинжин дээр байдаг 57 дахь амин хүчлэл нь болохоор чихрийн шижин өвчлөлтэй одоо чихрийн шижиний өвчлөлтэй холбоотой байдаг байна. За ганцхан DQ ч биш. Жишээлбэл
энэ ээжлэгийн бусад айлуд ч гэсэн өөрөө энэ чихэн шижиний өвчлөлттэй бас холбоотой байдаг байна. За эдгэрийг болохоор хүүхдүүдэд өмсч чараа. А миний төрөний тайлбарласан зүр харьцан гуртамж буюу relative risk гэдгийн талаар тодорхойлж явж байна. А үүнийг хэрхэн боддог вэ гэдэг том юм байна. За HLA гэдэг бол өөрөө тухайн хүний өөрийг нь бараг тодорхойлж байгаа зүйл байна. Ийм учраас үүнийг асар олон төрлийн шинжлэх ухаан дээр хэрэглэдэг. Ялангуяа шүүх химлэг, археолог, ухсаатан зүйн судалгаанууд дээр хэрэглэдэг байна. Шүүх химлэг дээр яаж хэрэглэх вэ гэхээр хэрвээ гэмт хэрэгтэн ямар нэгэн байдлаар цусны толгой эсвэл өөрийн нийт эсийн ямар нэгэн хэрэг үлдэгдлийг тэнд үлдээсэн бол тэнд нь HLA typing хийгээд ийм HLA type, ийм HLA-ийг хүн уг гэмт хийсэн байна гэ тогтоочих нь шүү дээ. Ингээд араа нь болохоор яах вэ гэхээр нэгэн тал 360 орчим сайд ганцхан тохиолддог ийм ховор давхцалтай учраас хэрвээ гимт хэрэгтний барьж аваад тэгээд HLA typing хийгээд хэрэг таарчих юм бол энэ тухайн одоо гимт хэрэгтний эсрэг асар тийм хүчтэй нотлох баримт болж өгдөг байна. За ингээ баярлалаа хүмүүстээ.